За guys, энэ удаагийн бичлэг чинь өнөөдрийн бичлэгээр бас нэгэн контенттойгоо та бүхэнтэйгээ бэлэн болчихоо байж байна. За, энэ юу вэ гэвэл дөрвөн support нэг Alucard гэдэг контент байгаа. За, тэгээ энэ дөрвөн support ерөнхийдөө намайг supporтлоо. Тэгээд мань fam match дарна гэсэн үг гална. За, тэгээд дөрвөн support амжилт. За, их гоё гоё хийлддэг supportууд байгаа. Тийм guys. За, тэгээд ойрд их контентууд их хийж байгаа болохоор guys, та нар маань like болон subscribe дараарай. Нээрээ нэг юм хэлэхэд манийхан subscribe 1200 болсон билээ guys. Thank you. Хэдхэн хоногийн дотор 200 sub. Энэ бол маш том дээд рекорд guys. За, тэгээд та нар энэ эрчээрээ дахиад яваад байна. Мань ч гэсэн та нарыг бичлэгээрээ бөмбөгдөн, контентоор бөмбөгдөн, та нар минь намайг subscribe-аар бөмбөгдөөрэй guys. За, энэ нэмж яах гал buff нууд дээр ирээд байна. Үхээ гэдэг юм байна л да зөлөгч. Ой, buff авчдаггүй. Яаж buff авчдаггүй. Надад дөрвөн хөөй зэвэр хөөй. Надад дөрвөн support байна. Чамд дөрвөн шоколад байна. Зүгээр угаарай. Хөөй хөөй, одод мэдэт хөөй. Жоохон зооноосоо гараад байгаа юм шүү. Энэ жил ямар хог юм бэ? Хөөй, Селена хөөй. Зүгээр tower ын тэнд байж зөө. Анс дөрвөн support болсноо гэнэт томрооноос тий. За, chill guys. Манай дөрвөн support бараг savage илээ. Chill хөөй. Би жоохон хөгжиж доо. За, дөрвөн support юм чи recall ахгүй яад юм. Recall ахгүй штэ. Тэр recall нь юу юм уу яа. За, support kill алдсаар мó дуусах юм л да. За вир, за вир. За болио ёо ёо өглөө ёо. Ёо хүү. My bad, my bad. Дуу. Битгий юм яриад байгаарай. Дуу, дуу, дуу. За, би төрлөө сэнийхээ мартаарай. Өө нэр guys, энийг хэлэхээ мартсан шүү дээ. Би яагаад энэ матч replay хийгээд байгаа вэ гэвэл би яг энэ тоглолтын үеэр бичлэгээ бичиж чадаагүй guys. Fuck. Тэгээд манайхаа маш их уучлаарай, тийм болохоор мань энэ бичлэгээ дахиад угаасаа 50 гэ бодсон байсан болохоор replay хийсэн маа шүү guys. Оо. Жила баярлалаа. Баярлалаа. Баярлалаа my blue buff-ыг авсанд. За, одоо buff байхгүй. За, fan штэ гайг ах уу. За, kill хийе, kill хий, kill хий. Энэ одит мэдэтийг алъя хөөе. Аа, одит биш лөө штэ. What the fuck, би саянаас хойш одит гэсэн шүү дээ. Одит минь заанаас гар мар гэсэн лөө байсан. За, нэг turtle авчи да. За, яг дөрвөн support той ядаж нэг armor байлгаа да хүү сэлнэ яах. Яах ч байгаа миний хөшөөн. Ретрин кинг гэж мэдхүү хөөе. Хөөе. Ой, тэр одит хөөе. Угаасаа л одит байсан юм шүү дээ. Аа чи хоёулаа lunar skin тийм шүү дээ. Хоёр ихээр амцах нааш руу. За, blue buff free юм бол авъя л та. Над хэрэгтэй шүү дээ. I need blue buff man. За guys, тэгээд та нараас асуулт асууя. Тэрний юу гэвэл одоо ойрд ямар контент, ямар бичлэг хиймээр байгаагаа коммент хэсэг дээр бичээрэй guys. Тэр чинь мань хийх хичээнэ. Тэгээд коммент хэсэг дээр бичээрэй. Заавал бичээрэй guys. Тэр комментийг чинь би та нарын комментийг мань уншдаг байгаа шүү guys. А fuck, үхчлээ. За, тэгээ комментэн дээр үзэхийг хүсэж байгаа контентынхаа нэрийг бичээрэй. Та нарын комментийг мань цаг болгон үздэг шүү, уншдаг шүү. За, нэг buff авчаал ward оролцъё доо. Байж buff аваа guys. Я одоо retri дарахгүй бол манай дөрвөн суп нэг авчих юм бол за гайгүй юм. Йоо. Оо, энэ арай. Та гурав яах гэж байгаа вэ? Үу ээ. What the fuck? Thank you. Thank you. Thank you very much for my three kill. Thank you. Би бараг support болох юм шүү дээ. За яах. Энэ чинь зүгээр л fun match content guys.. Зүгээр ойлгосон уу, guys? Зүгээр л fun match. Fun. Just fun. Fucking fun. Анас. За, Луи хүрээд ирлээ. Үү, та гурав одоо яах юм? Одоо зүгээр үлдтэйгээ бүхнийг алдаг гэж боддог юм бөө. Зүгээр гураа. Ой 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 ой. Өө, луу юм уу, ой. Чи зүгээр байгаарай. Өө, Селена ой. One punch гэдгээр чи үгсэн дотор байх хэрэгтэй мó. Юу ч ярьж. За, triple kill. За, би бүр tower дотор үхдэггүй, guys. Намайг алах хүн байна уу? Стис надтай холбогдоол. Жээлэн надлаа орол. Яа. За, зүшийн юмшин олгоорой. Мань 6 kill хийсэн юм шүү дээ. Йоо, tower т нь бараг үхлээ. Йоо, үхлээ. Heal байна уу, guys? Heal байна уу? Йоо, мэн life steal-тэй болоод тэгсэн чинь та нар heal дээл. What the fuck heal мэн ёо. Та нар heal дээл. Би life steal-ээрээ heal дээл өөрийгөө. Тэгвэл бүр жиг лаахны. За, blue buff авч идэх үү? Support уудаа. Манай найзуудаа. Намайг дахин амилуулагчудаа. Ой, зэвэр мэвэр хөө. Ой. Луи. Again one, two. Tower руу орох уу, явах уу? Орсон. Again. Яа, тэд үлдээд орсон шүү. Оо, Жэл. Энэ Жэлэ бүр ямар муухай юм бэ? Ямар ч tower ын дотор нь 2 kill хийлээ. Гэтэ би биш. Ямаахан жоохон өдөж байгаа харагдаж байна. Өдөх нь угаасаа ойлгомжтой. За, энэ классик болохоор ялах ялахгүй нь надад юусоо хамаа байхгүй, зүгээр энэ чи just fun match байхгүй юу, guys. Энэ зүгээр л аймар контентэд зориулсан матч болохоор надад хамаа байхгүй. Аа, нэстэй. За, Селена Луи 3 ягатана өө support гүй ална шүү. Support гүй ална шүү. Ала main болмоор санагдчихлаа. Alucard main болчих юм байна. Ман чи одоо юу юм бэ? Fanny-гаар тоглож сурж байгаа. Бараг тоглолцсон, тоглолдог болцсон. Тэгээд Gold Mia тоглолдог. Gold Assassin юм байна л да. Тийм байна. За, зэвэр мэмэр бол амтагдахаа болсон байх шүү. Энэ луу юм уу амтагдахаа болсон мэн ой өдөө төө. За, жоохон арай л өнгөрчлөө, уучлаарай. За, дөрсөө. Зүшийн мүсийн zone оос гараад ш шүү. Арай л tower тай ойртоод байна уу юу? Зүгээр орой. Нэг blue buff авч болох уу, хөрчүүлээ. 50 blue buff авахулаач. Жоохон хөгжидэггүй. Эй, зэвэр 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 зэвэр. Hi зэвэр. Hi. Hi. Oh, hi Селена. Чи даанч их тайштай юм та. Надад сайн яг гоё явж байгаа чи. Чи даанч их тайштай юм та. Надаас юунд нь холдох вэ чи? Ман Estes-ийг чи яах гэж онох юм бэ? Наад чи миний Estes. Чи үхээгээ шийдсэн юм уу шүү? А? Чи өө би яалтганс. Йоо, сая хоёроо дарчдаг байж новш гэж. Чи юм ёо, зэвэр хөөе. Аль түрүүн амтагдахаа байсан шүү дээ чи. Би ч юм support гүй алдаг болсон шүү дээ. Одод мэтэд бас амтагдахаа байж. Хөөе. Өө хөө хөө. Ингэнэ гэж одоо өдөр зүшийг хатаа. Энэ бүр double kill хийлээ, guys. Манай support ууд жоохон тайван. Соло яваад шүү. Аа. Алло. Аа, энэ нэг нь л хоёр нь л аймар лээтэй юм тий. Яг л. Оо хөө хөө манай support ууд ирсэн хөөе. Манай хөгжин дэмжигчид ирсэн хөөе. Зүгээр дан чийл авчлаа. Чийл супер kill хусагч мэ. За, тэр чи. Зэвэр, oh my god, double kill. Nice, thank you. Энэ лоо үгүй өдөө төө хөө. Бичлэгийн турш хөө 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 гэсэн байдаг те. Бараг хөөмлөд байгаа юм шиг. За алло. Өө сил. На 16 kill, 14 assist. Fuck, энэ 14 assist миний kill байсан бол мань 30 kill тэй байх байсан байна шүү дээ, guys. Fuck. Oh fuck. За одоо ихтэй манай support ууд kill авна stay 50 л да, манай support ууд зүгээр зодолдчихдог нас. Энэ Селена, what are you doing хөө? За баригдчаа. Ой, энэ хүрээд ирсэн ой. Манай support ууд ирээрэй ой. Аа. Support уудаа. Манай жил орсон. Kill өсөхгүй бол гоё жил. Өдөөт мөдөөт зүгээр амтдахгүй шүү яа, өглөө өглөө. За одоо за өнгөрсөн өнгөрсөн. За би төрсөн. I coming, I coming, I'm coming хөөе. I'm coming. Би ирлээ хөөе. Би ирчээд байна хөөе. Би ирчээд байна. Айхгүй юм та нар аа. Байглахгүй юм та нар хөөе. Оо бүр жэла хүрээд ирлээ шүү дээ. Жэла над руу орчлоо шүү дээ. За тоглосон юм аа. No fuck юм аа. За аль вар вар вар. Вард би дуртай. Та нар үхэхэд дуртай. Маа double kill. Damage мэмэж бол аймар болсон байгаа шүү хөөе. Damage аймар болсон цагт хол яваарай. Triple kill. Доош явъя, Maniac Savage. I need more Maniac Savage. Тэр түшин л явсаар байтал хугацаанд дуусчих юм л да. За одоо яах вэ? Энэ завир мавирын damage амтагдахаа больсон байна. Надад амтагдахаа больсон байна. Түшин энэ аймар late хийдий. Гэтэ гараад цогцож. Нөгөө түн тэгээд ингээ нэг юм хоёроо дараа л өлгөөл явж. Байклаа. Зүгээр үхье гэж бодлоо. Чи угаас барахгүй шүү дээ. За манай нэг нь алчихвал. За эстэс алчлаа. За завирыг би бол ална шүү. За. За. Лорд аваад дуусгах юм уу? Маа Луи Мадот. Лорд авчих уу яах вэ? Kill дэг шүн тийм үү? Селенийг алчих уу? За Селенийг алж юу алч. Селена! Эрлэгийн элчиж ирлээ. Эрлэгийн элчиж ирлээ. Юунд нь зугтах вэ? Хүрээд ирэхгүй дээ. За тэгвэл red авлаа шүү. Аа, what the fuck? Сая яаж red дарч юм? Red дээ чинь би өвсөн дотор байлаа гэсэн чи үхлээ. My bad, my bad. No, дууслаа. No, no, no. За, thank you. За, thank you. Enemy. Сайн сайн. За тэгээ энэ удаагийн бичлэг дууслаа. Тэгээд энэ контентууд манай таалагдчихвал like болон subscribe дараарай guys. За тэгээ энэ дөрвөн support оо баярлалаа гээд like дарчих бүгдэнд нь bye.